дөнгө төгсж ирсэн хоёр оюутан ч юм уу, ганц бие хүн ч юм уу, өвөө эмээнэр ч юм амьдарч, тэр 240 айлыг талын нэгээр тараага тавина гэж бодод. 240 жорлон л байга. 240 жорлонгоос юу нөртхөө? 240 айл аргал төлнө. 240 айл хөрзөн төлнө. Төлөөд юу болох вэ? Хог бол. Хогийг ачиж чадчихна үгүй. Чадахгүй л юу орохгүй зэрлэг орно. Ингээд нөгөө хөссөн хөсээгүй нөгөө буурай амьдрал чинь өөрөө саарл амьдрал чинь босчихно. А жоохон ингээд зэгцлээд хүн одоо угам дөгөмтэй загнаад ирэх юм бол өнгөтэй өөдтэй амьдрал чинь өөрөө бий болчихно. Өөрөө бий болчихно. Тэр одоо группийн мөнгө авдаг чамаа байхгүй, хүүхдийн 20 мянга авдаг чамаа байхгүй. Хоггүй л байх ёстой. Тэгэл тэр нийгэмдээ үүргээ биелүүлж хашаан ингээд хойшоомж унсан, урагшоомж унчихсан биш. Яаж зих байхад тэнд ямар мөн, тэр ямар хямрал хэрэгтэй. Тэгэхээр энийг үл бас хатчууд өөрөө олж харсан гэж байна. Тэг энэ зөвхөн төвдөөч биш, бүх сумдад хийгдсэн гэж ойлгож байна. Бүх сумдад. Одоо манай Баяндлын сумдаар яваад очлаа гэхэд 24-48 айлын 4 давхар орон сууц байна. Аглуу өнтер сурчлаад байдаг. Тэр яаж вэ? Яг л очингууд амьдрал үнэн л байгаа. 1000 малчин хөдөө мянга малаа малж байна. Морьтой моциклтэй ирлээ, гэртээ холуусандаа орчоод хуцанаа омосч самна. Тэгэд хөдөө малт. Мал дээр байна уу мал дээр? 1000 малчин, 1000 малчин. Самн төвдөө яг л Улаанбаатар аймагт амьдарч байгаа байрны тэр амьдарч болж. Тэгвэл яг тэр жишгээр манай Эрдэн цагаан суманд баригдаж байна. Уул байн суманд баригдаж байна. Төмөн зөвхөн суманд. Тэгэхээр тэр хин уус мөнгө өгс юм өгөөгүй шүү. Хэр хямар яаж нөлөөлсөн нөлөөлөв шүү. Харин ч хөө төр бодлогоор яаж нөмөлт малчны моргож гэдэг юм уу? А одоо энэ орон сууцны зээл хямдрах гэдэг юм уу? Энэ том агуулгаар л төрийн хийж байгаа ажиллах эсвэл бүх хөгжил дэвшил бүх зүйлэл хүмүүсийн гарт нь өөрт нь байгаа л. Энэ бүх хөгжил дэвшлийг ингээ базад үзэхээр одоо нөгөө гол шийдэх ёстой асуудал бол цахилгаан дулаан эрчим хүчний асуудал юм л да. Тэгээд Скватерт өмнө нь ирж хахад гайгүй байсан чи энэ удаа ирэхэд бас жоохон утаа өнөртөх тийшээ хандаад тойруулаарсан чи нэлээ ол уурын зохны яндантай болцсон байна л да. Өмнө нь бас ууг нь хэдэн мегаватт юм бэлээ тэг өргөтгөл хийжсэн санагдчихээн. Тэгээд энэ одоо яг ингээ хүн амийнхаа хэрэгцээг дийлэхэ болоод дахиад одоо шинчлэгч гэдэг юм уу хүчин чадлаа нэмэгдүүлэх шаардлага үүсээд ирсэн юм уу та гэж харагдчихэл. Чи хүн өсөөд эдийн засаг өсөөд эренгүүтэл маш хурдтай хот өргөжж байна л да. Жишээлх юм бол 10 жилийн өмнө төлөвлөж ирснээр 15 он гэхэд Скватер 16 мегаватт дулаа хэрэглэнэ гэж ирсэн бэл одоо 16 он гэхэд бид нар бараг 30 мегаватт дулаа хэрэглэж байна. Тэгэхээр чин дулааны хэрэглээ цахилгааны хэрэглээ энэ чинь төсөөлж ирснээс 2 дахин илүү болж ирж байгаа хэвхэв. А гэхдээ энэ бол утааны асуудал нь тэр манад ерөөсөө асуудал биш. Нэгдүгээр тал нутаг. Жаахан салхи тогтглолоор тонордох тал бий. Жаахан салхи сэглээ байхгүй болчихно. Гэхдээ асуудал нь салхинд ч өгж байгаа юм биш. Бид нар дулааны станц өргөдөг чинь. За дээр нь ховын хөвшлийн хувьд сэтгэлгээний өөрчлөлтөнд орсон гэж болохоос бас орчход шууд шийдэж чадаг хүмүүс байгаа шүү дээ. Өөрөө галлуул хямдгсан сэтгэл зүйтэй байсан байхгүй юу? Яг үүндээ. Яг үүндээ бол өөрөө галлуул нэгдүгээр хямд биш, хоёрдугаар заван байхгүй юу? Аа, дөрөв хүн галлална. Нүүрс авчирна төлнө, хов болно, зөөн зөөхгүй л одоо шарилж өнхөө санга өнөртэй тэмдэг. Аа, тэгвэл төвөөс тулан авлаа. Тэрийг одоо бас тодорхой хэмжээний бид нар интервал хөнгөлт өгөөд ингээд явчих. А энэ бол бас үе шаттай. Тэгэхээр яаж нөхөхлөөр шууд соёлын хөвсгөл гэдэг шиг нэгдэл зөвхөн шиг шууд хийж болохгүй. Яг бол хүмүүстэй бас дарамтгүй байх хэрэгтэй байхгүй. Чиний жишээлх юм бол 8 нэрийн барааны дэлгүүр бас олж гоо орлогоч нь тэр одоо улсын одоо халаалтанд холох хэмжээний мөнгө бол чадахгүй л байгаа байхгүй. Тийм болохоор тэрийг бид нар үе шаттайгаар төр холбоод өгч нь харин холбоссоо хойно өөрийнхөө гаргадаг зарлаас нотхгүйгээр тэр мөнгөө төрдөө төлөх ийм л горьмонд оруулж гэж горьмонд оруулж. Тэгэхээр одоо бидний бол газрын дорх асуудлаа үндсэнд нь шийдсэн. Захиргааны гадна тийжээлийн асуудлыг үндсэнд нь шийдсэн. Одоо бол ингээд үе шаттайгаар явах хэрэгтэй л доо. Тэгээд одоо замын асуудлуудыг шийдсэн. Замын уул зүрийн асуудлуудыг шийдсэн. Уул зүрийн асуудлыг шийдээд ирэнгүүт одоо гэрлэн дохио камер жилтийн асуудал нэг болоод явна. Яагаад гэвэл хүн нэг сайн говц аваад өмсчмөд бусад бүх говцаа тэр говцанд нь тааруул солих гээд байдаг та адилхан байдаг юм.
Шилхэх юм бол олон улсын стандартын уулзвар тавьчлаа гэх юм гэрлийн тохиолдол шаарддаг. Шилхэх юм бол 20 гаруй жилийн өмнө 1000 машин явж ирсэн бол өнөөдөр 90000 машин явж байна. Ингэхлээр нийгмийн зохицуулалт хэрэгтэй болж байгаа. Ийм байдлаас асуудалд хандах хэрэгтэй. Тэгээ одоо бид нар бол 16 хүн хүртэлх төлөвсөн төлөвлөгөөнд бол амжилттай. Тэгээ хуучны хэллэгээр бол төлөвлөгөөгөө 100 хэдэн хүчин гэдэг биелүүлсэн. Одоо бид нар 20, 24, 28, 32, 36, 40 хүртэлх төлөвлөгөө дахиж хийж, сэргэж хийж. Одоо бол яаж нөхлөө бид нар үйлдвэрлэл рүү гарна. Ард иргэдэд орлоготой болгох. За айхтар их одоо тэр Солонгос Японд яваад олдог мөнгө шиг биш юм аа гэхэд өглөө гараад гудамж мэтрэлэд байхгүй. Ядаж нэг цэцэрлэг жижүүр хийснээр дараа да тийм ээ. Ингээд дулаан газар хөдөлмөрлөө тавруун төрөг аваад ингээд явах юм боломжоор хангах л. Ийм л одоо зорилтыг тавьж байна. Энэ чагуулгаараа баялаг бүтээгчнийг дэмжиж байгаа. Ягаад гэвэл хоолшин социализмын үетэй адилхан тийм үлдэр ийм үлдэр байгуулах гэхгүй хин юу сонирхч байна? Хин гомын хийхийг сонирхч байгаа? Хин усыг үлдэрлэхийг сонирхч байгаа? Хин одоо талхыг хийхийг сонирхч байгаа? Хин юм ойхыг сонирхч байгаа? А гэхдээ төр яа зохицуулах вэ гэхлээр зах зээлийн хараа зохицуулж гэсэн. Жишээлбэл 3 усны үйлдвэр байгуулах юм бол гурвуулаад ампар. Тийм болохоор хамгийн сайн хоёрыг авж үлдээд нөгөөх нь байгуулахгүй байх хэрэгтэй шүү дээ. Тэгвэл зах зээл бага байх чинь хин ч одоо зах зээл дээр босч чадахгүй гурвуулаад ампар байхгүй. Тэгэхээр төрийн хийх үүрэг бол аль чадалтай, аль чанартай, аль явцтай хоёрыг үлдээгээд гурав дахь нь бодлогоор одоо үүсгүүлэхгүй байх л ийм л үүрэгтэй байх хэрэгтэй байна. Одоо юу гэж хэлдэг юм? Тэр дараагийн хорвоо төр мөнгө олох арга зөндөл байж шээ. Нёгийг дуурайдаг байдлаас салах хэрэгтэй байхгүй. Эдийн засгийн шинжлэх ухааны үндсэлтэл бизнес төл тавина уу гэхээсэр хүн дуурайдаг бизнес бол одоо явахгүй гэдэг бол одоо хата ойлгох хэрэгтэй. Юу нэ аймагуудад ингээд ажиллаж байгаа дээд мэрэгчлэлтэй ажилгүйчүүдийн тоо нэлээд асуудал эмгэнэл болсон юм шиг харагдаад байна. Хамгийн сүүлийн чи гэхдээ өвөр хангаад одоо 7000 бүртгэл үлгүй ажилгүйчүүдийн 2000 нь дээд мэрэгчлэлтэй магистр, бакалавр ийм хүмүүс байна гинэ. Тэгэхээр Сүхбаатар аймгийн төвшөнд ажилгүйд л юу нэ ямархуу төвшөнд байна. Тэг юу нэ зүгээр ингээд ажилгүйд ажилгүйд гэдэг нь бас хөөргөд байж болохгүй юм л да. Жишээлх юм бол юу гэдгийг Монгол улсад одоо Sony шиг гэдэг юм уу, Samsung шиг гэдэг юм уу? Хэдэн зуун мянгаар нь хийх үйлдвэр байхгүй шүү дээ. Тэрнээс гасан үйлдвэрлэлийн зах зээл байхгүй. Өнөөдөр би ахаал нөгөө яриа руу орох гэж байгаа юм. Ажилгүй байна гэдэг бол өөрөө санаачдахгүй байна л гэсэн үг. Ер нь ажил хийж яадаг юм бол орлого олдог. Орлого олж яадаг нь сайхан амьдрах гэж. Тэгвэл заавал цэцэрлэг жижүүр хийх нь ажил юм уу? Тэнд нэг 400 орчим мянган төгрөг авч байгаа. Тэгвэл одоо нэг сайхан ухаалаг хандаад явахт бол сард сай төрөний орлого бол хаанаас ч олох боломжтой байж тэрийг л одоо ухаарах хэрэгтэй. Орлого олж байгаа ажилтэйг тооцох хэрэгтэй. Тэгэхээр заавал засаг дарга хийж байгаа нь ажил, цэцэрлэгийн багш хийж байгаа нь ажил, цэцэрлэгийн манаач хийж байгаа нь ажил гэж ойлгоод байхгүй. Бивэл энэ буруу гэж ойлгож байна. Цэцэрлэгийн манаач бол харин ч ажил биш. Яаж нь вэ гэхээр өглөө очиод орой хүртэл үуд манаа. Тэгээд 400 орчим мянган төгрөнгөө залиа авна. Тэгээд татвар мотороо 300 байт. Тэрний оронд сайхан одоо барилгын ажлууд байж байна, мал аж ахуйн ажлууд байж байна, ойл үйл хийж болж байна. Өнөөдөр дээл байхад үнэхээр гоё ойд дэгэл нэг дээл хэдэр байх, сард хэдэн дээл байх юм. Гутал хийж болж байна, тийм ээ. Хүний одоо зөөвөр тээвэр хийж болж байна. Хүний өхөөг тарж болж байна. Одоо хин юу ч хаддаггүй. Энийгээ хийгээд орлого бол. Тэгэхээр би юу яаж нөхлөөр өнөөдөр ахаа сэтгэлгээндээ өөрчлөлт гаргах хэрэгтэй л гэж яг тоолох юм бол ажилгүй хүн олон ш тоолох юм. Тэр болгоныг ажилгүй гэж тооцох нь бол өөрөө уруу амьдрахын хэлбэр. Тэр болгон өнөөдөр имэнэр ажил хийж байгаа ш, өвнөр ажил хийж байгаа ш. 60 настай тэтгэврэ авч байгаа мөртлөө 80 хүрсэн мөртлөө ажил хийгээ. Ямар ажил хийж гэнэ? Хүүхдээ ачаа хараад өччихөж байгаа. Ачаа хараад өччихлөөр ч яаж гэнэ?